Бидний нэвтрэл төлөвлөгөөгүй зардал гарч багтдаг төлөвлөгөөд өнөө зогсолтгүй аюулгүй ажиллагааг хангасан урт хүчтэй техник авах боломжгүй байноу. Яруу танд 2-3 жилийн насжилттай олон дээний хөдөлгөөний ухаан оронд энэ хугацаанд аюулгүй ажиллагаа стандарт хангасан хангалттай чанар техникийн бэлэн байдлыг хамгийн өндөр байлгах нэгдсэн систем мэрэгжлийн баг бүхий түрээсийн үйлчлэгийг сонгож цаг хугацаа хэмнэх түрээсийн үйлчлэгийг сандуулж байна. Найдвартай дээрний түрээсэлгүй хамарлашгүй гинтийн нэвтрэл эрсдэл хөдөлгөөтэй нөхөв. Barloworld Mongolia.